Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ? Танай дүүгийн нэрийг би яаж мэддэг? Чи ял сургууль руу дүү. 6 дугаар сургууль. Чи том болоод ямар хүн болох вэ? Хакеруудыг хакерчдаг болно. Чи өөрөө тийм болж чадна гэж яаж батлах юм? Би нийслэл зохион байгуулж байгаа хакатын програмчлалын улсын олимпиадад оролцож 20 сая төгрөгийг хожино. Яаж энэ олимпиадад орох юм? Надтай өрсөлдөх чадaltaй 6-аас дээш ангийн хүүхдүүд байвал энэ доор хаягаар бүртгүүлчих. Бүртгэл 3 сарын 28-ны хүртэл явагдах юм байлээ. Жинхэнэ хакерууд л тунш үлдэн дээ. 20 сая төгрөгийн шаналтай Hack Team програмчлалын улсын олимпиадын бүртгэл эхэллээ. Олимпиадад 6-аас дээш ангийн мэдээлэл технологийн сонирхолтой бүх хүүхдүүд оролцох боломжтой. Ерөнхий зохион байгуулагч Нэс тахлах сургууль, технологийн хамтрагч байгууллага Монгол Чарт.